нийт нь дүүргийн харьяа 180 мянган гаруй хүн амд 2 салбараар 8 хүний бүрэлдэхүүнтэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж байна. Үүнд их хэмж 2 сайн дурын зөвлөгөө шимтгэлийн ажилтныг, бага хэмжээний сувилагчныг, серологийн лаборант 2 хавьтал судлаачныг гэсэн мэргэжилтнүүд ажилладаг. Халдвар төвчнөөс сэргийлэх хянах үндэсний хөтөлбөр Тэмбүү Бүсгын аяны хүрээнд дүүргийн засаг даргын захирамж, эрүүл мэндийн төвийн даргын тушаалд гаруулан олон салбарын хамтын ажиллагааг сайжруулан ажиллалаа. 18 ерөнхий боловсролын сургуулийн Ахлах аймгийн сурагчид, 15 ихтэй сургуулийн оюутан залуучууд, 35 аж ахуй нэгжийн албан хаагчид гээд нийт 9,000 гаруй иргэдэд сургалт хийж 27,000 гаруй иргэдийг үзлэг шинжилгээнд хамруулж үүнээс 180 шин тохиолдол илрүүлж хэмжлээ. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд АС тэмцээн, оюутан залуучуудынхаа дунд АХ тэмцээн зохион байгууллаа. Мөн цагдаа хилтэс албадтай хамтран орон гэргүй иргэдийг үзлэг шинжилгээнд хамруулж эрүүлжүүлэх ажлыг зохион байгуулсан. Үүний дүнд үзлэг шинжилгээнд хамрагдсан иргэдийн маань тоо өмнөх жилээс 65%-аар нэмэгдлээ. Мөн үүнийхээ хэрээр илрүүлж байгаа өвчлөлийн маань тоо нэмэгдсэн. Мөн төрөлхийн тэмбүү тэгэлж чадсан ийм амжилттай 19 онд ажиллалаа. Ард иргэдтэй болон аж ахуй нэгжүүдтэй хэлэхэд эмчилж илрүүлэх баг маань бүрэн бид одоо ажиллаж байна. Та бүхэн маань өөрсдөө хүсэлтээ гаргаад аж ахуй нэгжийн албан хаагчдаа сургалт илрүүлэг үзлэг авч болно. Мөн иргэд маань 16 өрхийн эрүүл мэндийн төв, хан улдүргийн 2 салбараар бэлгийн замын шинжилгээнд үн төлбөргүй сайн дураараа хамрагдахын боломжтой байгаа.